Тогтоолын төслийг хэлц хэсгийг нь бол дэмжиж байгаа маа. За миний үг хэлэх гэж асуудал бол яг энэ тогтоолын төсөлтөө холбогдлогүйгээр ерөнхийдөө энэ нэг төмөр замтай холбоотой ирэх жилийн төсөв мөнгөний бодлогыг хэвийн одоо хэрэгжүүлэхэд нөхцөл боломжийг нь бүрдүүлэхтэй холбоотойгоор 2-3 зүйл хэлмээр байна. Нэгдүгээр асуудал нь сангийн сайд халтар сайд нар нэг юм дээр онцгой анхаарах хэрэгтэй. Бид одоо төсөв батлаад удаагүй байна. Экспортыг дэмжсэн нэгэн тийм өөдрөг төсөв баталсан. Энэ жилийн гүйцэтгэл чинь 9 сарын 2 дугаар улирлын байдлаар бол үндсэндээ нүүрсний экспорт чинь нэг 12 сая тоннтой л байгаа. За миний баримжаа тооцоогоор бол жилийнхэн дүнгээр нь 17 сая эсвэл гэтрэхгүй байх гэж бодож байна. Гэтэл бид нар ирэх жилийн төсөв батлахтаа нэлийн өөдрөг төсөв батлаад орлого дээр нэлийн нүүрсний экспортыг 36 сая тоннт хүргэнэ гэдэг. Баргаж одоо энэ жилийнхээс 2.5 дахин нэмэгдүүлэхээр төсөв баталсан. Тэгэхээр одоо энэ экспортыг нь дэмжсэн хэвээ явуулах нөхцөл боломжийг нь бүрдүүлэх, энэ орлогыг яаж тасралтгүй бүрдүүлэх үү гэдэг дээр засгийн газар хоёр яам онцгой онцгой ажилламаар байна. Энэ тэмэр логистикийн бодлогыг одоо яаж одоо хэрэгжүүлэх юм? Энэ замын үдээрийн нүүрс одоо тэмэр гарах боломж байна уугүй юу? Миний сонссноор бол хятадаас одоо тэр тэнжин дээр одоо байгаа боогдсон ачаа тэмэр орж ирэхдээ орж ирээд хятадын могоо хоосон буцдаг гэсэн юм бас мэдээлэл дээр байгаад байгаа юм байна лээ. Тэгэхээр энэ одоо чиглэлээр одоо тэр хоосон буцж байгаа богоонд нүүрс одоо тээвэрлээд гарах тийм одоо боломж байдаггүй юм уу гэсэн энэ одоо тээвэр логистикийн асуудлыг нэлээ сая ярьж нэлээ хатуу нарийн дэглэм тогтоож ийж ажиллахгүй бол энэ ирэх жилийн чи өдрөг одоо баталсан энэ 36 сая тонн нүүрс чинь бол явахгүй шүү. Яг нэг боломж нь бол үнийн өсөлт бол тааламжтай бол байна. Энэ одоо боломжийг одоо бид алдахгүй байх. Тэгээд 36 сая тонн нүрсэн тасалдахгүй экспортлох асуудал нь онцгой анхаарал марах. Хоёр дахь асуудал нь энэ 5 толгой зүүн баян 5 толгой гашийн сухатынхаа төмөр замуудыг гарцтай одоо болгох хэл одоо нэвтрэх энэ одоо нөхцөл боломжийг нь яаралтай одоо авах тал дээр онцгой анхаарч ажилламаар байна. Ингэж чадах юм бол бидний экспортын зорилтыг ч гэсэн хангам мил нэлээд дөхөн болох л үү гэж. Ирэх жилийн төсөв бид мэдэж байгаа нэлийн тэлсэн төсөв баталсан. 18 их найдын төсөв анх удаагийн улсын хурал одоо баталлаа гэж яриад байгаа. Энэ тэлсэн төсвийнхэн нийлүүлтийг одоо бид нар хангах чадах уу юу гэдэг асуудал. Мөнгөний бодлого дээр бид нэлийн ярьсан энийг. 2021 онд бас Монгол банкнаас авсан арга хэмжээний үр дүнд нэг бүтэн жилийн хугацаанд долларын ханш 2849 хэвийн байсан шүү дээ. Доодраа хэвийн байсан. Гэхдээ нөгөө талдаа энэ нийлүүлэлтэй холбоотойгоор чинь бараа бүтээгдэхүүний хомсдол үсээд үнийн хөөрөлтөл бий болчихсон. Ийм одоо асуудлуудыг гаргахгүй байх дээр нэлээ онцгой анхаарал ажилламаар байна. Энэ төсвийнхөө тэлсэн төсвийнхөө нийлүүлэлтийг хэвийн хангах бодлогыг бид оны ихнээс нэлээ хатуу чанга одоо дэглэмээр барьж ажиллахгүй бол дахиад одоо импортын хамааралтай бараа бүтээгдэхүүн хомсдол үүснэ. Үнийн одоо өсөлт гарна. Ингээд ийм одоо асуудлууд руу гинжин одоо уралд руу орч хөт гэсэн юм боломжтой байгаа маа. Тийм учраас уулын төсвийг нийлүүлэлтийг хангам билүүлэх, телевийн одоо хангам билүүлэхтэй холбоотойгоор импортын хамааралтай бараа бүтээгдэхүүн хомсдол үүсэхгүй байх, үнийн хөөрөлтөл одоо гарахгүй байх тэр онцгой анхаарч ажилламаар байна. Гурав дахь асуудал нь энэ хөрш одоо орнуудтайгаа гэн ковидынхаа халдвар хамгааллынхаа дэглэмийг нэлээд одоо нарийн тогтмоор байна шүү дээ. Манахаас шинжилгээ өгөөд PCR өгөөд гаргахлаа болохлоороо сөрөг гардаг, хятадын тал руу орохлоороо ирэх гардаг. Тэгээ манайхны энэ хоёр талдаа хэдний хоёр наан цаг авч байгаа PCR чинь тэр уралж бодсоноос ам болд юм уу? Юунаас ам болд гингээд зөрөөд байдаг. Ядаж л одоо энэ одоо асуудлаа нэг одоо талд нь гаргаад энэ халдвар хамгааллынхаа дэглэм гормыг эртнээс одоо хөрш орнуудтайгаа нарийн одоо тогтож шийдэхгүй болвол энэ одоо бидний энх өөдрөгө төсөөлсөн импорт экспортыг тийм бодлого өөдрөгөөр боловсруулж хийсэн энэ тэлсэн хөрөнгө оруулалтыг дэмжсэн энэ төсөв чинь хангам билүүлэгдэхгүй тэгэд одоо бараа бүтээгдэхүүн омстолд одоо орох үнийн өсөлтөнд хөөрөлтөл бий болгох улмаар иргэдийн бүсийг одоо чангалах бараа бүтээгдэхүүн омстолд орох үнийн хөөрөлтөлд орох гэдэг ийм одоо аюултай юм орно шүү. Энд дээр нэлээд онцгой анхаарч ажилламаар байна.